Bir cam tertte. Чама гуксны сонсоод хамгийн дөрөнд би юу бодно гэж яах гэж тэнийг юм шиг дуугүй явав та. Ядаад гарт чинь маадгүй бэлхүүсэнд чинь нэр төр ажил амьдралаар дэн чин 50 байж нэг ч гэсэн удаа хурч үцэх мэн яав та гэж би харамсна. Чама гуксны хараад хамгийн дөрөнд би юу бодно гэж яах гэж тоодгүй юм шиг зурж явав та. Ядаад сандаг маадгүй харамлдаг гэдэг. Өөртөө их омглон байдлаар энэ чинь 50 байж өөрт чинь мэдрүүлж магадгүй мэддэх мэн яавдаа гэж ойлно. Чамаг оршуулсны маргааш хамгийн дөрөнд би юуг ойлгоно гэж хаач хиний ч мөн юу ч болох байсан гол нь хайртай хүндээ өөрийгөө хайртай ойлгуулж явахыг ихтэй түүнийг зовоохгүйгээр бас өөрийгөө яллахгүйгээр гэрлэх боломжгүйч хожим харамсахгүй дэлээ асуух хэрэгтэй. Чамаг амдийг мэдээд хамгийн дөрөнд би яана гэж байгаа газраасаа байгаа газар чинь шууд очин байгааг чинь хараад үггүй л магадгүй салахгүй дээ. Тэр үед миний дэргэд чиний хэн байх надад хамаагүй болсон байна. Тэгэхэд би энэ дэлхий дээр анх удаа сэтгэл хангалуун байхыг мэдэрч үзсэн.